мөнгний тухаа ямар бодолтой байдаг вэ? Бай. Өнөөдрийнхөө энэ дугаараар мөнгний сэтгэлгээний тухай ярих хөсөлтэй байна. Мөнгний тухаа ээрэг, сөрөг яриа их байдаг. Зарим хүмүүс мөнг бүхнийг шийдэн гэж бодож байхад зарим хүмүүс мөнг хүнийг өвддөг гэдэг. Зарим нь бүр мөнгөөр яадгийн ямар ад чаргалыг худалдаж авч чадах биш гэдэг. Мөнгөд сайхан амьдэрч байгаа хүмүүс зөндөө байхад мөнгөд муу мүн амьдэрч байгаа хүмүүс бас зөндөө байдаг. Эн тухайн миний бодол бол тухайн хүнээсээ их шалтгаалдаг гэж би боддог. Шуналтай хүн мөнгөтэй болохороо улам шунна, дээрлэх хүүхэн мөнгөтэй болохороо бүр их дээрлэхү болно. Тусч хүн мөнгөтэй болохороо бүр их олон хүнд туслана. Тухайн хүн ямар хүн бэ? Төвнес шалтгаална гэж би боддог. Тэрнээс биш мөнгө хүнийг өөрчлөхгүй. Мөнгө хүнийг өвдөөд байдаггүй. Хэрвээ тэр нэг хүн мөнгөтэй болоод өлтрсөн бол тэр хүн угаасаал тийм хүн байсан харин мөнгөтэй болоод тэр зан аашны ил гарч ирсэн гэж ойлгож болно гэж би боддог. Тим болохоор энэ мөнг хүнийг өвддөг мөнгөтэй болоод энэ юм болчихлоо гэдэг мөнгний тухай сөрөг бодлоо өөрөөр хэлбэл мөнгний сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй гэж би бодож байна. Яагаад гэвэл хэрвээ та мөнг хүсээд мөнгний тухай жоохон гэсэн сөрөг бодолтой бол та мөнгөтэй бол чадахгүй мөнгөний тухай эрг бодолтой байжээж мөнгөтэй болно мөнгөтэй мөнггүй хоёр хүний ялгаа бол мөнгөний тухай бодож байгаа бодлоос нь их хамаардаг мөнгөтэй болохын тулд бодлоо өөршлөх хэрэгтэй ихэнх хүмүүс мөнгөтэй баян болох юмсан гэж бодонгуудаа яаж мөнгөтэй баян болох вэ гэж шууд боддог ингээд яаж гэдэг асуулт бодонгод тэр бодлоо шууд ялагддаг шууд ядардаг тэгэхэр яаж гэж өөрөөсөө асуух хэрэггүй Эн тухай бодооц ч хэрэггүй. Түүний оронд яах хэрэгтэй вэ? Мэтгэх хүсвэл анхааралтай цааш нь сонсороо. Хүн бүрт өөртөө тохирсон хүчин чадал байдаг. Тэр хүчин чадал хүн бүрийн дотор байдаг. Өөрт нь байдаг. Тимэс өөрлөгөө харж өөрөөсөө хайх хэрэгтэй. Ихэнх хүмүүс дотогшоо биш гадагшаа хайгаад байдаг. Гадагшаа хайснаар угаасаа олдохгүй. Тэр хүчин чадлыг өөрөөсөө гаргахын тулд маш энгийн зүйлийг хийх хэрэгтэй болно. Энэ энгийн зүйлүүдгэд байгаа юмнууд юу байж болох вэ? Өглөө өрт сэрүүлэг тавьсан бол тэр сэрүүлэгтэй босох. Дасгал хийн гэсэн бол тэр цагта дасглаа хийх. Хийх ёстой, хийх юмсан гэж бодсоноо өөрөө хийж иргэлүүлэх. Амталсан бол амлтаа биелүүлэх. Өөрийгөө сонсох, өөрийгөө хайрлах, өөрийгөө санснараа хөгжүүлэх гих мэд зүйлүүдийг хийж байгаа юм. Та юу хийхээ сайн мэдэж байгаа зөвхөн та өөрөө хийж чадах төрөл юм а хийн. Тэгээд хэр хол явж чадах хархан зүйтэй. Тэр чин таныг хөнгөжүүлнэ, мөнгөжүүлнэ. Маш энгийн гэд байга энэ зүйлүүдийг хийж чадддаг болсноор та өөрт байгаа ур чадваруд дээр эсвэл эзэмшхийг хүсч байгаа тэр ур чадваруд төр ажиллаж чаддаг болно. Тийм учраас мөнгөг өөрөөсөө хайх хэрэгтэй. Та өнөөдр юу хийж чадах вэ? Түн дэрэ ажил. Түүнийг улам сайн эзэмш. Тэгж чадах юм бол та нэг бол түүгэрэ маш том асуудлыг шийдэж мөнгөтэй болно. Эсвэл олон хүнд тохиолдож байгаа жижиг асуудлуудыг шийдвэрж өгснөр мөнгөтэй болно. Маш инги. Тавчхан хэлэхэд та юу хийж чадах вэ? Түн дэрэ ажил. Ажилдч сурахын тулд Хистовэ, болн, болн, Ца, тэхэр, та юу хийх ёстой вэ түүнийг өдр бүр хийх хэрэгтэй болно бүр тууштай хийх хэрэгтэй болно дэвчээртээ хийх хэрэгтэй болно за тэгэхээр танаас асуух асуулт байна та мөнгөний талаар ямар бодолтой байдаг вэ мөнгөтэй хүмүүсийн талдар бас ямар бодолтой байдаг вэ энэ тухай ярилцъя та над руу цахим илгээгээрэ мессеж илгээгээрэ комент хисегдэр комент үлдээгээрэ а тэгээд дараагийн дугаар дээр дахин уулзъя Хус хи хур зөвхөн таны өөрийн хүсэлээр мэлцэл таныг амжилтанд төргөн